Гахай махыг заавал гараар хэрчих ёстой гэж хэн ч хэлээгүй шүү дээ. Энэ үйлдвэр 5 саяын зарцуулж бүрэн автомат хэрчигч машин худалдаж авсан байна. Нэг минутанд 1000 гаруй зүсэм хэрчих хүчин чадалтай махыг жигц зузаантай хэрчихийн зэрэгцээ ажиллах хүчний зардлыг дээд зэргээр хэмнэж чадсан байна. Дараа нь махны зүсмүүдийг холигчид хийж нууц жороор амтална. Маханд амт нь бүрэн шингэтэл холиод махны үнэрийг бүрэн гаргахын тулд зохих хэмжээгээр бэлтгэсэн амтлагчийг нэмнэ. Дараа нь ажилчид махыг шарх тавцан дээр жигд тарааж тавих ба энэ явцад мах давхарлагдаж болон хоосон зай үлдэж болохгүй. Үүний дараа туршлагатай шархагч махыг шарх шүгээнд хийж бага гал дээр 8 цаг зөөлөн шарах болно. Ус нь бүрэн өөрчлөсний дараа 120 секунд хүчтэй гал дээр дахин шаралт хийнэ. Гахай махыг гаднаас нь шаржсанаар дотроо зөөлөн амтлаг болно. Гахай махны шаржигнуур болон тахианы махны зөөлөн чанарыг төгс хослуулсан энэ гайхалтай хоршил нь гахай махыг идэхэд бараг төгс мэдрэмж өгнө. Одоо үйлдвэрлэгч хямдралд зарлаж байна. Нэг хэрэглэгч зөвхөн нэг удаа захиалах боломжтой тул зүүн доод булан дээр дарж захиалаарай. Гахай махан бүтээгдэхүүний 3 хэрэм брэнд зад хямдралд зарлалаа. Одоогийн энэ үнээр 120 уут гахай махыг шууд худалдан авах боломжтой. Үнэхээр гайхалтай хямдрал. Тус тусдаа жижиг савлгаатай, онгойлгоод л зузаан гахай махан бүтээгдэхүүн нэг амсахад л хэт аргу биш ам дүүрэн махны амт. Маш сайн зажлууртай шанаа өвдөхгүй 3 хэрэм брэнд удахгүй 60 уут болох гэж байна. Одоогийн энэ үнээр 120 уут авах боломжтой байгаа ба яаралтай хоёрыг нүүдэлж аваарай.